Сайн мэцгаано уу? Өнөөдөр та бүхэндээ хэрхэн сэтгэлийн хаттай байх талаар энэ удаагийн хичээлээ хүргэнэ. Өөрийгөө эрч хүчтэй болгож зоригжуулахад хамгийн түрүүнд хэрэгтэй зүйл бол сэтгэлийн тэнхээ буюу сэтгэлийн хат юм. Хэрэв үүнийг өөртөө байхгүй гэж хүлээн зөвшөөрч хайж байгаа бол өөрийнхөө давуу тал, сайн чанаруудыг тэр чигээр нь хайж байгаатай адил юм. Өөрийнхөө давуу тал болон сул чанаруудаа мэддэг, өөрийнхөө нөөц боломжийг мэддэг, мөн өөрийгөө боддоор үнэлж чадаж байна уу үгүй юу гэдгээс хамааран сэтгэлийн хаттай хүн үү үгүй юу гэдэг нь харагддаг. Биднийг сэтгэлийн тэнхээгүй болгож, оюун санааны хүчийг сорж өвчлүүлж байдаг 3 төрлийн хорт байдал буюу сөрөг бодлуудаас юун төрөнд салах нь зүйтэй юм. Үүнд өөрсдийн талаарх сөрөг бодол, бусдын талаарх сөрөг бодол, хорвоо ертөнц амьдралын талаарх сөрөг бодлууд юм. Английн агуу их зохиолч яруу найрагч Уильям Шекспир би готлгүй байхдаа уйлж байсан. Гэхдээ хөлгүй хүнийг хараад уйлгаа байсан хэмээн хэлсэн байдаг. Гайхалтай хүч чадал, дотоод эрч хүч, сэтгэлийн тэнхийг бурхан биш харин та өөртөө өгч чадах юм. Учир нь энэ ертөнц дээрх хамгийн шилдэг багш бол та өөрөө юм аа.